За манай Алтан ерөөс аяллаа багийн маань 2 дахь уул мөнх хайрхан уул байсан. За бид нэр сутаа хайрханаас буугаад тохин сумаараа дайрч жононгоо эмнэлэгт үзүүлчихэд им тариаг нь аваад за тэгээд цаашаа зам төхөж явж байгаад цэцэг сумын цаахан орших улаан эргийн гол гээд нэг үзэсгэлэнтэй жижигхэн голын дэргэд бол хонцгоосон. За бид нар угаасаа сутаа хайрханаас шууд бууж ирээд нойр дутуу явж исэн учраас тэндээ сайхан унтаж амраад за тэгээд маргааш нь мөс цумаараа дайрж бензинээ аваад бас машиныхаа дугуйг бас нөхүүлж урсгал засвар хийчээд за тэгээд мөнх хайрхан суман дээр ирцгээсэн. Буугаад мөнх хайрхан л байсан. За тэгээд хоолой бүр таг болцсон. Тэгээд ийм уугаад ерөөс ямар ч дарагдахаарг болсон. Заазуулж манай жолооч Баяраа гэдэг залуу тусал хийдэг байсан. Тэгэл тэр үнгээрээ хийлгээл нэг уяа сойлгонд таарч байгаа моршгэл тэгэл тэн дээр уулынхын бэлтгэж болгондоо тусал хийлгүүлээл тэгэл дараагийн хайрханд явсан да. Мөнх хайрхан сумын хаалган дээр ирээд яг тэр уулан дээр гарахад бол мөнх хайрхан Сүхбаатар оргил болон Барилгачийн оргил хоёрыг бол ер нь анх удаа яг анх харсан. Бас сүрдэн харагдчихсан. Бид эд болохоор явсараа байгаад мөнх хайрхан суман дээр очиж байгаль хамгаалагчид нь бүртгүүлээд тэгээд цаашаа хамгийн цаатлын айлаас цаашаа нэг 3 км хавьтай очиж буудлаад тухайн буудлын газар нь болохоор яг 7 нуурын хөндийд буудалдаг. Тэгээд 7 нуурын хөндий яг тэр байгалийн үзэсгэлэнт яг тэр зохицбор газрууд яг 4-5 сарын үед бол айгүй тийм бас харагдах байдал нь бас нөгөө өөр байд юм бэлээ. Тэгээ бас нөгөө байглаас өгж байгаа бас нөгөө яг өнгө нь бас өөр учраас бас гоё мэдрэмжүүдийг бас өгч ирсэн. Фургон дотор бас яг давхар яг байгалийн үзэсгэлэнтэй яг тэр зургуудыг ингээд яг зурцсан юм шиг зургуудыг хараад ингээд тэр дондор явах бол үнэхээр гоё байсан. Бас гол бол одоо бүрэн хайлж амжаагүй зарим хэсгээрээ одоо мөстэй хിവэрээ тэгээд цас ихтэй байсан. Тийшээ цаашаа машин бол явах боломжгүй байсан болохоор бид нэлээд наан нутгалсан. Тэгээд голынхоо наан одоо буудлаад тэндээсээ авиралтай хийхээс өөр аргагүй болсон. За тэгээд мэдээж одоо төлөвлөж исэн газраа отголж чадаагүй ер нь авиралтын нийт алхах зам маань бол одоо ер нь уртсан гэсэн үг. За манайхан мөнх хайрхан дээрээ ирсэн. Замын тэмдэглэгийг нааж байна. Замын тэмдэглэгээ. Бишин хайкинг буруу харсан биш. Анзаарш. Догсоо байна. Дэмжлэг алдаа гарсан юм хэлж ядлаа. Йоо, зүгээр анзаараарай гэсэн. Чихгүй. Үсээ. Маад үч алдна гэж байх. Маад үч алддаг юм бэлээ бас. Хоёр наад. За бэлэн босон бүтээгдэхүүн байна уу? Энэ. Яа, за ийм. Юм байна. Бүгднийг нэг юм уу? Тий. 30 ширхэг байгаа. Надад бол яг за сутаа хайрхан дээр амар тусан шуурхсан юм чинь одоо дараагийн хайрхан яах бол миний хөлөө өдөх болов миний булчин чангарах болов ингэх болов тэх болов гэсэн айдас бол байгаагүй. Би айгу яарч исэн. Дараагийн өргөлдөө урдан гарах байсан. Яг ямар байх бол яг ямар хадлын хүлээх бол тэгэл айгу надад маш гоё байсан. Тэгээ хамт явж байгаа уулзалт маань айгу гоё байсан болохоор айгу таатай сайхан байсан. За тэгээ сутаа хайрхнаа гарсны дараа бол би өөртөө дотроо болохоор ерөнхийдөө за би ер нь дахиж гарахгүй. Ер нь бас амар их айдсыг мэдэрсэн. Тэгчээл дараагийн хайрхан маань мөнх хайрханыхаа бид ч мөнх хайрхан өдөр очсон юм байна. Яг өдөр очиод авиралтай эхлэх мөчөд бол нөгөө нэг би үеэлтэйгээ цугасаа үеэлтэй нөгөө би ер нь одоо дараагийн ууланд гарахгүй гэж хэлсэн мөртлөө яг дөхөө очингууд бүр ингээд давтлаа цаанаас ингээд за одоо л би гармаараа мармаар ер нь бол тэгж бодсон. За тоогоовч. 1 2 3 За долуулаа. Яг сутаашгүй байл явчих тий. За. Амжилт. За. Явцгаая.
ер нь бол дайралтуудаа бид нар яаж хийсэн бэ гэхээр дандаа одоо зарим тохиолдолд бол өглөө ч юм уу, зарим тохиолдолд шөнөөр. Ер нь бол ихэвчлэн дандаа шөнөөр явсан. Шөнөөр явахын давуу тал нь юу бэ гэхээр цаг хугацааг айгу хурдан, замыг айгу сайн хурдан хороод юм билээ. Тэгээ өдрөөр болохоор ч нөгөө нэг яг тэр том нөгөө байгальд, тэр том байгалыг өглөөгөр ч юм уу, тэр том байгалыг, тэр том нүсэр зүйлийг ингээ нүдээр харчихлаа. Хүний ингээд яг зүрхэн ингээд жоох хүчтэй юм шиг санагдсан. Тэгээ нөгөө зам хороохгүй нөгөө алстаа ингэж харж явсаар хагаад ядралтуудыг амар их авдаг. Тэгэнгүүт шөнийн давуу тал нь болохоор тэр үзэсгэлэнт байгалыг хэдий харж толдож чадахгүй байгаа ч гэсэн яг бидэрт яг нэг ингээд яг өөрөөсөө яг ингээд ар араасаа дагж байгаа яг тухны гэрэл яг хүнийхээ арын гიშгэн дээр яг ингээд яваад ирэхлээр яг тэр замуудыг аюул сайн хороосон. Ер нь бол өндөр ууланд болж өгвөл шөнө яваад үүрээр эртхэн оргилтчаад боовол ер нь бол хамгийн зөв юм уу боломжтой ер нь бол хамгийн зүгээр санагддаг. Мөнх хайрхан руу явж байхад бол цаг агаар бол одоо ерөнхийдөө одоо юм жоохон тогтун хаяа юм хойсог нуур ийм хүүтэн салхитай байсан. За тэгээ бид нар явсаар агаад мөнх хайрхныхаа бэлт очсон. За бэлээсээ бол одоо хэсэг одоо хад асгаараа өндөр авалт хийдэг. За хадныхаа дээр гараад цасныхаа ирмэгт ирчээд бид нар цай хоолоо тэндээ хэсэг цайлж амарчаад багц хэрэгслүүдээ зүгээд олсондоо ороод за ингээд авиралтаа эхлүүлсэн. Тэгээ мөнх хайрхан бол ер нь авирал нэлээд хад чулуут ихтэй, асар ихтэй, нэлээд тиймэрхүү замаар явсан. За тэгээ мөнх хайрхны мөнх цас руу ороход бол цас ихээсээ илүү мөсөн дээр их явсан. Тэгээ тухайн үед бол яг цас биш мөс бол нэлээд байсан. За тэгээ муу багчтай байх юм бол ер нь бол бас болохгүй байна. Сайн багчтай байх хэрэгтэй байна. Хувийнхаа аюулгүй байдлыг өөрөө л хангах ёстой байна. Багшныхаа бүрэн бүтэн байдлыг бас өөрөө ер нь хариуцж явах ёстой байна гэдгийг бас тэнд бүр илүү сайн ойлгосон. Олсонд ороод явах тэр хүчит бол ер нь бол эхний ашгалтууд маань хөнгөө ингэ цасан дээр гიშгэл явж байжгаад яг тэр яг заснаас нэг дөнгөж хөдлөөл нэг 10 алхмын дараагаас яг оргил руу ингээл явж явах замд бол ингээл шууд засанд байхгүй бол шууд мөсөлж эхэлсэн ерөөсөө л ингээл мөсөндөө юу амар хэцүү байсан бэ гэхлээр дээш явах тусам нөгөө нэг жижиг ийм англууд их гарч ирж байсан. Тэгээд тэр англуудыг ингээд гიშгээд ингээд яг зарим тохиолдолд ингээд мөсөн дээр гიშгээ явгууд мөс ингэж нэг юм хөндөй байж байгаад нэг юм жижигхэн хэмжээний нэг юм цөмөрлөлтүүд авч эхэлж байгаа байхгүй. Тэг яг нөгөө нэг толгой үнийхээ гიშгсэн газар нь гიშгэхгүй ондоо газар гიშгэж байгаа 2 удаа хөлөө ангалт хийсэн байдгийг нэг тийм актер сүртэй юм шиг л те. Нөгөө үед маань ч гэсэн сүртэй хүлээж аваагүй. Тэгээ мөнх хайрхан руу гарч явах үед бол үнэхээр бэрхшээлтэй байсан, цаг агарын үед л үнэхээр салхитай. Өксүр дээр нэлээд очиод яг ориглынхоо яг нэлээд яг ориглох яг тэр мөчөд бид яг ориглынхаа хажуудыг бид яг хайрхны ангиас ингэж харж амарсан. Тэгээ тэр амралт бол үнэхээр сүнлэг гоё амралт байсан. Ингээд байгалийн үзэсгэлэн гэдэг чинь бүр өөрөө амар. Тэгээд дээрэс нь ингээд нартай бас тодорхой хэмжээний бас салхитай. Тэгээ яг тэр ингээд харсан мэдрэмжтэй. Яг тэр дээрэс ингэж шуурж байгаа тэгээд цас тэгж хунгурлж ингэж хайрхны доош ингэж онж байгаа яг тэр мөч нь яг мандж байгаа юм шиг мөртлөө яг харахад бол шуурга шиг шуурга байсан. Яг тэгж ингэж харагддаг юм гэлээ. Шуурал ийм налаг дагаад налаг ингээд дагаж явал хажуудалд нь ийм хатаа хавцалтай бас тэр бас амар гоё байсан. Тэгээд дээш яг ийм оройд нь бүр мангар ийм огцсон. Тэр үед ингээд дөрөв хөллөөд ингээд цувраал ингээд гараад ирсэн. Үнэхээр салхитай байсан. Тэгээд бас гарч ирэнгуутлаа ингээл хам ядарч исэн уул бас нэг тэнэрээс хамаг ингээл доороос хичнээн ядарч исэн гэсэн уулан дээр гарч ирээд бүр ингээл цэнэглэгдээд бүр ингээл энерги аваа явцдаг.
Яг оргилдоо дөхөөл ирсэн чи яг өөр хэрэггүй амар уйлал. Тэгэл яг оргил дээр гарт мөчөд болол би зүгээр бүх биеэс бол тавиал дэше хараад тэгэл байгаль яг мөнх хайрхны яг үзэгдэх байгаль өнтер бол үнэхээр сайхан үзэсгэлэнтэйсэн. Тэгэл зүгээр яг оргил дээр нарчаад бүх биеэс бол тавиал дэше хараад тэгэл маш их уйлсан байд юм аа. За оргил дээр гарч ирэхэд бол одоо салхи үе салхиж исэн ч гэсэн үзэгдэх орчин бол одоо харьцангуй сайтай байсан. Орчин тойрны уулууд байгалийн үзмж бол одоо маш сайхан харагдчихсан. Тэгээ оргил дээрээ гараад бөөн баяд нэгийгээд тэг хоорондоо зохиолч чадсан гэж тэргээл яг нэгэндээ урам зориг өгөөл те нэгэнтэйгээ ингээл илүү ингээд яг хоёр дахь оргил дээрээ ингээл яг 10 архиныхаа яг ихний хоёр дахь оргил дээрээ ингээл яг багаараа гарч ирсэн мэдрэмжүүд мөн ингээл амар гоё байсан. За оргилоос бид нар одоо яг авиралт хийгээд гарч ирсэн замаараа уруудсан. За харин ингэж уруудахтаа хамгаалтын 60 метртэй олсыг одоо 2 удаа тавьж буусан. Яагаад тэгэхээр бас одоо харьцангуй одоо мөсөн бүрхүүл ихтэй байсан учраас хэрв хөлд алдаж гулах юм бол одоо яг мөнх хайрхныхаа яг юм нөгөө хадан хавцал тал руугаа одоо гулгаж юм унах эрсдэл бас харагдчихсан учраас тэндээ одоо хамгаалтын ос тавиад за ингээд багийн гишүүдээ бол одоо бүгдийг осоор болгосон. Буцаад нөгөө машин доо барьжсэн газар руу алчхад бол үнэхээр гол байсан. Бөөх тэр нэг хэсэг алхаадаг нэг газар. За тэр бол тэгээд ер нь нар мартай яг халуун малхан байх юм бол тэр бол ер нь бол нэлээд урт замыг туулж бид тэр яг отог дээр очсон. Тэгээд тэр хэсэг бол ер нь бол бас айгүй чанга байсан. Тэгээ бид зөндөө халахсан. Яг хамтдаа ингээд юм яриад гой хөгжилтэй юм яриад тэгээд алхаадсан болохоор зам айгүй хурдан туулагдаад юу хийгээ явж байгаа даа гэж бодсон. Гэтэл ямар ч гэсэн хоёр дахь хайрханда гараад доошо багаар амжилттай буусан.